алдарт багшийн сургуулийн түүхт 100 жилийн энэ онд тохиож байна. Боловсролын салбарын төвчөө болсон Эрдэм их өргөнөө тэг шоуын түүхэн замнал дээр багшийн сургуультай амьдралаа холбосон багш нараа алдаршуулан шинхэн гавьяатуудтай хүндэтгэл үзүүллээ. Өнөөдөр боловсролын салбарт 3 шинэ гавьяат төрсэн баярт өдөр тохиож байна. Тухайлбал Батрангой алдарт багшийн сургуулийн түүхэн 100 жилийн 60 жилийн түүхийг бичилцэж хүүхдийн төлөө чин сэтгэлээ зориулсан хүндэт багш нараа алдаршуулсан өдөр байлаа. Өнгөрсөн 100 жилийн түүхэнд бол одоо ард түмнээ бичиг үсгтэн болоход ард түмнээ соён гэгээрүүлэхэд Монгол улсын хөгжил дэвшлийг өдөө зэрэхэд авчрахад бол одоо мэдээж үе үеийн багш нарын гүйцэтгэсэн үүрэг их байгаа. Тэр тусмаа тэр багш нарыг бэлдсэн энэ багшийн сургуулийн одоо сүүлийн шин цагийн Монголын 100 жилийн түүхэнд гүйцэтгэсэн үүрэг маш их байгаа. За өнөөдөр ингээд Монгол улсын ерөнхийлөгч зарлаг гаргаж яг одоо энэ Эзэн Чингис хааны мэндэсний 860 жилийн Монголын багтлын өдөр тусгаар тогтнолын одоо өдөр яг манай энэ багшийн 100 жилийн одоо түүхтэй сургуулийнхаа бараг сургуулийнхаа түүхтэй адилхан настай одоо 96 настай манай Үлзий ханд багш за 93 настай манай Гүндэгмаа багш ингээд 70 одоо хүрж байгаа маань Балдулмаа багш гэсэн 3 сайхан ахмад одоо багш нарт багшийн багш болсон одоо ахмад багш нарт ингээд Монгол улсын гавьяа төгс гэсэн эрхэм сайхан цолыг бүртээсэн ийм сайхан үйл явдал болж байна. Нэр дурдвал Монгол улсын гавьяат багш цол тэмдгээр өдгөө 96 насыг наслаж боловсролын салбарт өөрийн амьдралын 50 гаруй жилийг зориулад бэ. Үлзий ханд 93 насыг наслаж боловсролын салбарт 60 жилийн түүхэд зориулсан эрхэм багш Гүндэгмаа өнөөдрийг хүртэл математикийн тэргүүлэх зэргийн багшаар ажиллаж байгаа. Баг Дулмаа тэргүүтэй оюуны их чиглүүлэгч багш нар төрийн хүндэтгэл харийг хүлээж байна. Энэ дундаа Монгол улсын гавьяат багш Гүндэгмааг онцолвол даасан анги бүрэн 100% төгсөлтийг гаргасан багтам амжилтыг үзүүлээд байна. Нэр дурдвал Монгол улсын төрийн саяргалт хөгжмийн зохиолч Жанцнаров, Монгол улсын хөдөлмөрийн батар гавьяат тамирчин Баянмөнх, генерал Ганбаатар тэргүүтэй төмөө олонний хүндэтгэлийг хүлээсэн олон эрхмүүд Гүндэгмаа багшаар угладаг юм а. Гүндэгмаа багшийн гол шаардлага нь ердөө шавнараас хүнлэг энэрэнгүй хүн болж төлөвшхийг л шаарддаг байсан нь өдгөө шавнарыг нь амжилттай өргөлөөд хөтлж чадсан юм а. Би ер нь эрдэмтэн мэрэгч ярьдаг шүү дээ. Сургууль мужил ухааны эрдэмтэд ярихтаа бол шинжилгээ ухааны үндэслэлийн заахаас гадна хамгийн гол нь бол хүмүүжүүлэх хэрэгтэй. Хүмүүжлийн ажлыг болох ёстой. Хүмүүжилгүй хүн бол хичнээн эрдэмтэн доктор байгаад нэмэргүй гэж боддог шүү дээ. Тийм учраас би ангийнхаа хүүхдээ хамт олны хүмүүжлийг бий болгож хүмүүжүүлэх л гол үүрэг гэж би өөрийгөө боддог. Тэгээ энэ буянтай шавнарынхаа ачгаа байгаар би энэ шагналыг ир гарчаад авж яах гэж бодож байна. Тэгээ маш их баярлж байна шавнартаа. Батрангой алдарт багшийн сургуулийн түүхэн ам босгон дээр залуу багш нараа урам хайрлах, зориг бэлэглэх шагналыг очих ёстой эзэнд нь оройтсон ч гэсэн өгсөн хэмээн багш нар шавнаар нь үзэж байна. Өнөөдөр төрсэн гавьяат багш нарын боловсролын салбарт оруулсан хөрөнгө оруулалт залуу хоч үеийнхэнд нүвлөгцөөр байгааг дуулахад таатай байна. Монгол орны нийт нутаг дэвсгэрийн 7.5%